айртаваа. Үнэхээр бид нар бурхнаа олж мэдж бүгдээнийхээ төлөө бас учир утгын төлөө амьдарж байгаа амьдралаа бас ойлгосны дараа бидний амьдрал учир утгатай баяр хөөртэй болдог тийм ээ. Тэгээ өнөөдрийн номлол бурхан эцгийн зүрх сэтгэл гэж номлол байна. Тэгээд энэ үнийг би энэ дээр одоо сэтгэл нэг фокус тааруулах гэдэг шиг байна дээр. Бол одоо асар том сэдв. Энд байгаа болгоно одоо задрагдах юм бол их өргөн утгатай ийм номлол болох юм байна. Тэгээ энэ үнийг одоо их богино хугацаанд багтаана гэдэг бол бас жоохон хэцүү. Гэхдээ би хамгийн өөрийнхөө одоо чадах сайнаараа би та нарт бас дамжуулахыг хичээе. Тэгэл энийг би та нарт ойлгомжтой бас ивэртэй байлгахын тулд тийм ээ багцлаад ер нь Монгол хүмүүс тийм ээ бурхны тухай ямар ойлголттой байдгийг Монгол хүмүүсийн бодоод байгаа бурхан бидний одоо Есүс Христ гэж яриад байгаа бурхан хоёр ямар өөр ялгаатай байна. Тэгээ бидний яриад байгаа бурхны мөн чанар юу юм? Тэгээд энэ бурхны хүү бол хүмүүс рүү хандсан ямар зүрх сэтгэлээр ханддаг юм? Тэгээд Тэнгэрлэг эцэг буюу бурхантай холбогдож бид нар сүнслэг байдал дотор үнэхээр бурхны тэр биднэрт өгч дизайн хийсэн тэр зорилгынхоо дагуу босож амжилттай амьдрахад юу саад бодоод байдаг юм? Тэгээд бурхан эцгээ бид нар таньж мэдснээр энэ ертөнц дэлхийн учир утга энэнийг удирдахч тэр агуу эзний хайр инрэл түүний зааврыг мэдснээр бидний амьдралд ямар өөрчлөлт гардыг гэсэн нэг таван багц хэсэг дотор товчхон шиг тааруулаад ярий гэж бодож байгаа. Тэгээд өнөхөр манай магтан дууны залуучуудыг бас эзний нэрээр би өнөхөр ерөөмөр байна. Өнөхөр манай хэд бол өнөхөр бас сайжирч байна. Эзэн далдар нь орших болтугай. Тэ. Өнөхөр бид нар энд цуглаж байгаа бидний гол зорилго бол тийм ээ эзнийг л таньж мэдэх, эзнийг алдаршуулах тэр зорилгын төлөө байгаа. Түүнээс би өөр дээр алдрыг авах тийм ээ бид хүн өөр дээр алдрыг авах юм юу яаж болохгүй тийм ээ. Тэгээд магтан дуулна гэдэг бол магтан дуулснаар бид нар тийм ээ энд сүмслэг орчин нүдэн тарагдахгүй орчинд бид нар тэр муу сүнсний одоо хан хэрэм болоод тэр саадуудыг бид нарыг энэ сүнслэг байдал дотор бурхны үгийг ойлгоход саад болж байгаа саад бэрхшээл хан хэрэмүүдийг нурааж яадаг байна. Бид нар магтан дуулснараа бас урамшуулгаад хэлчихээ тийм ээ. Тэгээд бурхныг магтана гэдэг бол монгол хүмүүсийн хувьд бол шин зүйл байгаа юм л да. Манай монгол хүмүүс чинь болохоор яг жинхэнэ тэнгэр эцэг буюу бурхнаас салгагдсан учраас манай монголын дуунууд болохоор дуу гэдэг чинь бол өөрөө зүгээр магтаал. Дуу бол магтаал байгаа шүү дээ дандаа. Тэгэхээр манай монголчуудын дуу болохоор аавгаа магтсан, ээжигээ магтсан, нутаг усаа магтсан одоо манайхны дуунууд бол ерөөсөө дандаа тийм байгаа ахуй юмнуудаа магтсан дуунууд гэдэг. Тэгэл бид нар яг энэ жинхэнэ бурхан гэдэг тэнгэрт байгаа бурхныг мэддэггүй байсан учраас тэр бурхныг магтдаг дуу монгол улсуудын бидний түүхэнд мэдж байгаа түүхэнд бол байгаагүй тийм ээ. Тэгээд тийм учраас заримдаа энд ингээд ялангуяа шинэ ирж байгаа хүмүүст бурхныг магтаад ингээд дуулах үед бол шинэ юм шиг юм садан сонин санагддаг байгаад байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр бид нар бас нүд нээгдэж зүрх нээгдэж жинхэнэ бурхан эзнийг таньж мэдээж түүнийг магтан дуулж байгаа нь бид нарт үнэхээр их эвээлтэй. Үнэхээр ёроолтой ийм үйл явдлууд байдаг байгаад байгаа. За технологийн явцад хөгжлийнхөө явцад энэ бурхны нууцуудыг илрүүлээд шин юм олж мэдээд байгаа болохоос юм хүн бодож байгаа боловч энэ бол бурхны бүтээсэн айл хэзээний богиршгүйгээр байж байгаа явдгаараа явж байгаа ийм зүйлүүд байна. Ялангуяа сүүлийн үед саяхан би нэг мэдэн дээрээс харж ирсэн энэ хүмүүсийн мэдлэг аягүйх нэмэгдэж байна.
70 хэдэн оны 60 хэдэн оны үед нь одоо 25 жил тутам хүмүүсийн мэдлэг нэг дахин өсдөг байсан бол сүүлийн 2015 оны судалгаагаар ирсэн баха. Хүмүүсийн мэдлэг одоо 13 жил тутам даблддаг. Ийм их хурдан хугацаанд хүмүүсийн мэдлэг нэмэгдэж байна гэж. А энэ хэмжээгээрээ бурхны гайхамшгуудыг хүмүүс олж нэх боломжтой болж байгаа гэсэн үг. За ариунаас ариун. За бурхны ариун байдлыг үнэхээр би яаж тайлбарлахаа бас сайн мэдэхгүй байна. А үнэхээр ариун бурхны нүдэнд бид нар бол ямар ч хэсэн бузар гэдгээ бид нар мэдж дээ, тийм ээ. Үнэхээр бид нар зөвхөн хүнээр төсөөлөд үзэхэд бид нар бузар зүйл хүртээ яад айгүй жигшиж айгүй дургуутсаж тэрнээс халдвар авч, тийм ээ. Бузар төрж байгаа нөхцөлд бид нар тэр бузараас бид нар халдвар авдаг юм бол. А гэтэл бурхны нүдэнд байгаа бид нар бол гэм нүглийнхээ хувьд асар бузар. Одоо жишээ нь бид нар ингээд бодоход нэг хүн гэхэд зүгээр би өөр дээр жишээлэхэд бид нар өдөрт 3 удаа гэм нүгэл үлдэж яа гэж хамгийн багаар бодоход, тийм ээ. Сарда 90 гэм нүгэл үлдэж яах жишээ нь 10 сарда 900 юу гэдэг нь жилдээ одоо нэг дор хажим 1000 гарын гэм нүглийг бид нар ингээд хийж яадаг. Энэ нь болохоор зөндөө бурхны эсрэг буюу тэгээд өөрийнхөө амьдралыг сүйтгэж байгаа. Ийм зүйлүүдийг өөрөө мэд, зарим нь мэдж чана, зарим нь мэдэхгүйгээр бид нар хийдэг бол. Тэгэхээр энэ гэмтэй байдлаасаа бид нар бурхны хувьд бол үнэхээр төвчшгүй, тийм ямар ариун байдлаа хамт байх юм уу боломжгүй гэдгийг бурхан хэл. Тэгэхээр энэ гэмтэй байдлаас бидний гаргахын тулд ариун руу оруулахын тулд бидний ариусгахын тулд бурхны мэдэж сэтэж олсон тэр арга бол Иесус Христосийн ганц үгээр бидний энэ гэм нүгэл, энэ муухай байдлын төлөө золиод тэр хүүгээ цусаар бидний ариусгаад ариун байдал руу оруулах боломжийг нээж өгж байгаа. Энүүнийг бичээс хэлдэг энийг бурхан биднээс илчилжээ, тийм ээ. Тэгэхээр саяхан бэрэг харж байхад зөвөр бурхны ариун байдлыг ийм нараар төрсөлч нэг хүн ярьж ирлээ л дээ. Нар бол одоо асар их өндөр халуунд шатаж байгаа зүйл учраас нар руу төхөж очсон, тэр лүү ойртсон болгон шатаж ариусгагдаж тэрний нарны мөн чанар уусч яддаг байна. Яг тэр шиг гэм нүгэлтэй хүн биднэрт бас тэр нар руу бурхан руу гэм нүглийнхээ асуудлыг шийдэхгүйгээр хэл ойртож очих юм бол, тийм ээ, маш аюултай гэсэн үг. Тийм ээ. За ариун байдлыг нэг иймэрхүү байдлаар хэлж байна. За бүхнийг захирагч шотрог зүвд. Шотрог зүвд. А шотрог зүвд тий. Шотрог зүвд. За бурхны зүвд шотрог байдал гэдгийг одоо би юу гэж тайлбарламаар үүтэй. А хүний хувьд бол бид нар одоо англиар хэлэх юм бол, Америк үгээр хэлэх юм бол одоо self righteous байгаад байдаг бид нар. Өөрийнхөө нүдээр хүн өөрийгөө зөв гэж хараад байдаг. А одоо жишээ нь нэг монгол хүнээс ингээд асуухад бид нар юу гэж хариулдаг вэ гэхээр, чи шудраг хүн үү гэхээр яг өөрийнхөө л бодно хүн. Оо би бол шудраг, би нэг худлаа яриад байдгүй, тийм ээ, нэг айхтур юм хийдгүү, ер нь шудраг тал да. Энэ бол тэр хүний өөрийнх нь хэмжээс. Гэтэл энүүний шудраг байдлыг бухны хэмжээсэнд оруулаад бухны стандартаар бид нарт ингээд тавих юм бол бид нар үхэр шудраг бус байгаагаа мэддэг. Тэгэхээр хамгийн анх би энд Иес Христийг таньж мэдээд араас нь хөөж мөн чанарыг мэдэх гэж явж байхдаа миний хамгийн их анхаарлыг татчихсан зүйлүүд юм. Энэ миний судлаад байгаа энэ бурхан яасан, ямар их шудраг бурхан бэ гэж би үнэхээр энэгээр үнэхээр дотроо айгүй их баярлж барахчихсан. Яагаад гэхээр бид нар ялангуяа монголчууд бол үнэхээр шудраг бус байдлын золиос болоод шудраг бус байдалд үндэснээрээ нухлуулсан байгаа өнөөдөр, тийм ээ. Өнөөдөр Монголд амьдарч байгаа ахトゥун дөрвөн бүгдээрээ идэх уух өмсөх зүүхээр дутагдсан даа биш. Монголд шудраг ёс байхгүйд үнэхээр бухимдалтай амьдарч байгаа. Тэгэхээр бидний бухны шудраг зөв байдлын талаар би одоо яг энэ дээр яг тийм гэж хэлэхээр жишээ одоо санаанд орохгүй байна. Ялгдгүй. Цул дорош вэ нүү? Одоо хөнгөчтэй сэнгэж вэ нүү? Энэ адилхан ажиж байгаа. Тийм, ер нь бол бурхны тэр шудраг чанар бол тийм байна шүү дээ. Хүнийг сул дорой бүр одоо сул дорой нэгнийг бол бүр өргөж босгож ирдэг. Нөгөө хүчрэх буюу баян дээрлэгч байгаа хүнийг
эсвэл өөрийнхөө мэрэгэнд тооцож бусдаас илүү гэж бодож байгаа хүмүүсийг ичээхийн тулд бүр хамгийн сул дараа хамгийн боломжгүй энэ бол одоо юу гэж тэхэндээ энэ одоо тэдний хөөхд ядуу байдлын хөөгч гэдэг юм уу тийм ээ ингээд ганцаардагдсан тэрийг бурхан өргөдөг байна. Ийм шодрог бурхан бидний бурхан бол тийм ээ. За бүхнийг захирч шинжиг энэ ертөнцийн бүтээгч учраас энэ ертөнцийг бүгдийг контролддог. Амьдралыг эхлүүлэгч бөгөөд төгсгөгч. Одоо энийг би энэ дээр нэг шүлүүдийн гаргаж ирээгүй учраас тэн дээр тэр шүлүүд дээр нь бол ерөөхдөө тайлбарууд нь байгаа. Тэн дээр би бичсэн байна. Тэгэхээр бүхнийг захирч гэдгийг бол та нар бол ойлгож байгаа тийм ээ. Яг л тэгэхээр бид нар хүн бол бид нар өөрөө тэн эзэнгүй юм шиг захирагчгүй юм шиг авирлдаг. А тэгээ бид нар өөрсдөө захирагч болохыг хүсдэг бид нар дандаа. Бид нарын одоо хамгийн том асуудал бол тийм ээ. Одоо бурхныг мдээгүй үедээ ер нь мэдсэн үед мэдснийхээ дараач гэсэн бид нар ямар нэгэн байдлаар өөрийгөө өргөмжлөөр тийм ээ. За ялангуяа Монгол хүний хувьд бол одоо би асар их амбицтай болсон гэж боддог. Нэг газар хурж яваад ясаа хурдан дэвшээл ингээл тэгэл баг боссийнхэн тэнд ирэнгүүтээ одоо чи яа оронд нь би болно гэдэг болсоочтой монголчууд тийм ээ. Үнэхээр амбицтай. Гэхдээ тэрэн дээр бид нар бас тийм ээ хинбэ гэдгээ ойлгож бас эрх мэдлийнхээ асуудлыг тийм ээ. Заримдаа үнэхээр Америкт ингээ харж байхад нөгөө манай Монголын үг шиг тийм ээ. Хойноос ирээд хот минийх, хотон дээрээд хойно минийх гэдэг шиг монголчууд бол айгүй л их суурхаа явдаг. Гэхдээ бид нар бас нэгэн ухаантай байх хэрэгтэй тийм ээ. Хаанаас ирчээд хаан бид нар яаж амьдлаад байна. Ийм нөхцөлийг бид нарын бурхан эзэн тэр захиргааны хамгийн дээдлэд одоо мөнхийн хөдөлшгөө тэр захирах их бурханд байх ёстой. Тэрний дараа хэнд байх ёстой? Ингээд энэ эрх мэдлийн одоо дарааллуудыг бид нар зааж өгдөг. Тийм болохоор бид нар хамгийн дээд эрх мэдэл буюу захирагч бид нарын эзэн бурханд байгаа гэдгийг бид нар бас зөв ойлгож авах хэрэгтэй тийм ээ. За дараагийнх нь болохоор хайр. Бидний одоо өнгөнд мөргөд байгаа энэ бурхан бол 100% хайр. Тэр чигээрээ хайр. Тэгэхээр тэр хайрыг бид нар одоо бас олж мэдэх хэрэгтэй байна. Хайрын тухай тодорхойлтыг би бас судалж гаргаж ирж уншиж үзчихлээ. Тэгэд ер нь бол би бас нэлээд манай монголчууд хайрж үзээгүй хүн байхгүй байх. Өдөрөө мэдээж хайртай болоод хоорондоо суулсан тийм ээ. Тэгэхдээ яг хайр гэж юу вэ? Тодорхойлтыг хэлээч гэхэд асуух юм бол өнөөдөр яг босоод хайрын тодорхойлтыг хэлэх хүн энд байна уу? За хайр гэж л яг ийм юм аа гэж тодорхойл. За хэлэхэр хүн байвал гараа. Энэ бид нар бэлэн биш байгаа. Яагаад гэхээр энэ хайр гэдгийг хайрлаад амсаад байгаа мөртлөө бид нар энийг юу юм бэ гэдгийгээ бид нар бас үнэхээр илүү гүн ороогүй. Үнэхээр манай монголчууд ялангуяа сүүлийн бидний 4-5 үе удам бол Монголд одоо хаал дунд байсан учраас хайр гэж юу юм, амьдрал гэж юу юм? Энийг энэ гүн ороод харчих философ энэ нүдэн бид нарт үнэхээр би хаагдсан байсан гэж би ойлгоод. Тэгэхээр Библиэл дээр бол хайрыг маш тодорхой тайлбарласан байдаг. Хайр бол гурван хэмжээ хайр байдаг гэдгийг Библиэл хэлсэн байдаг, тийм ээ. Нэгдүгээр нь болохоор тийм ээ, агапе хайр гэж Библиэл хэлж байгаа. Тэр нь болохоор Бурхны хайр. Хоёрдугаар зэрэглэлийн хайр нь болохоор тийм ээ, эрос буюу тийм ээ, эр эмийн авга нөхрийн хайр. Гуравдугаар нь болохоор телос буюу тийм ээ, найз нөхөд төрөл садангуудын хоорондох юм хайр гэдэг, тийм ээ. Тэгэд энэ хайрыг би шууд тодорхойлтын хэлдэм үү гэснээр бас яг хэлмээргүй санагдчихлаа. Та нарыг өөрсдөө ч бас жоохон даалгавар хэлмээр санагдчихлаа. Үнэхээр хайр гэж юу юм бэ гэдээ бас өөрсдөө бас судалж үзээр. Хайр гэж яг юу вэ? Яг юу юм? Тэгээд бид нар энэ хайр гэж юу юм бэ гэдгийг би өнөөдөр нэг үгээр хэлээд гарахд тийм ээ. Өө тийм юм байна гэж хэрэг ороод гараад амьдрал дээр хэрэгжүүлэхгүй байвал бид нарт бас ямар ч нэмэр байхгүй. Тэгэхээр хайр гэж юу юм бэ гэдгээ мэдэх юм бол энэ хайр яадаг гэдвэ гэдгээ мэдэх юм бол бид нар үр хөвгтэй хүртэл эхнэр нөхрөө хүртэл бид нар бас зөв хайрлах бололцоотой болно гэсэн. Магадгүй бид нар үр хөвгтүүдэд хайрын мөн чанарыг мэдэхгүйгээс буруу хайрлаад байж болох юм тийм ээ. Тэгэхээр энэ нь нэг уг нь бол тодорхойлтыг бэлдсэн байсан аргаслаа.
Та нар олж мэдээл хэдүүлээ дараа нь ярина. А? Илцэн дээр чи. Бас дараагийн дээр гэж. Гэр хуваа чи залах уу байна. Өөрийн шин бий. За бидний бурхан дараагийнх нь merciful буюу өршөөнгөө бурхан. Биднийг үнэхээр халта оноо хийж ямар бохор заwaan байдал дотор байхад тийм ээ. Биднийг эцгийн дүрх сэтгэлээр хизээс буруугаа хүлээгээд ирэхэд өршөөхөд бэлэн байдаг. Ийм бурхныг бид нар хайрлаад байгаа. Тэрийг хайгаад байгаа. Тэр өөрийнхөө хөвгдлүүдийг алдаа хийх нь мэдж байгаа. Гэхдээ алдаагаа хүлээгээд аа би буруу юм хийлээ. Одоо юу гэдгийг англич Америкаар гэдэг чинь I'm messed up гэдэг юм. Уустраа гээд ирэхэд уучлахад бэлэн байдаг. Энэ уучлалын ер нь энэ 10 сэдвэр хэдүүлээ дараа нь явандаа би бүгдөө ингэж задлаж маш тодорхой болгож номлолоор ярих гэж бодож байгаа. Тэгэхээр энэ одоо энийг би өөнийхөө багтаа ингэж ярьж чадахгүй учраас товчхон дурдаад өөрийнхөө санаанд орж ирж байгаа тийм ээ. За уучлалын бурхан юм аа. Миний бидний бурхан бол үнэхээр инэрэнгүй бурхан. За гурвлаар өршгч тийм ээ. Бидний яриад байгаа энэ бурхан бол гурвлаар өршгч болох юм аа. Мөн чанарынхаа хувьд. Эцэг Хүү Ариун Сүнсний гурвлаар өршгч. Энэ эцэг Хүү Ариун Сүнс гурвлаан гурван өөр хүн боловч нэг бурхныг бүтээж ирэв. Энийг ойлгоход бас л одоо 2-3 цагийн хичээл болно. Энэ үнийг тайлбарлахад бол одоо бас боо юм бол. Би энэ үнийг ойлгох гэж хэдэн цаг уншиж тэнхлэх болох юм бол ямар нэгэн дүрс үүсгэж болдог тийм ээ. Дөрвөлжин, гурвалжин. Гурван тэнхлэгээр 3D гэдгээр зурх юм бол бид нар object одоо дөрвөлжин тийм ээ. Ийм юмнуудыг зур. Дөрвөн тэнхлэгтээр зурна гэхээр хүн толгой хөрхий очдог. Учир олохоо очдог. Яаж дөрвөн тэнхлэгт? Гэхдээ бурхны хувьд 4, 5, 6 тэнхлэг дээрх асуудал бол бурхны нууц байгаад байна. Хүний толгой хурж ойлгохгүй. Тийм учраас энэ бурхны гурвын асуудал бол тийм ээ. Үнэхээр бидний толгой хөрхөд хэцүү. Итгэлээр бид нар бурхны өмнө агснаар энэ бурхны гурвал яаж ажилддгийг энэ бурхны Trinity гэдэг гурвал гэ та нар YouTube-аар юм уу янз бүрийн интернетээр хайгаад үзээрэй. Асар олон янзын тайлбарууд байгаа. Тэгэхээр ямар ч байсан энэ удаадаа бол бидний бурхан гурвлаар ажилддаг бурхан юм байна. Гэхдээ ойлгочих тийм ээ. Тэгэд энэс үүсгэхэд бид нар одоо бидний яриад байгаа бидний бүтэн сайн болгонд хүрч иж хайгаад байгаа биднэрт хүчийг өгдөг биднийг хайрладаг тэр бурхан тэрний мөн чанарыг эндээс харж болж байна бид нар. Хэнд итгэхэд байгаа бид нар эндээс олж ойлгож болж байна. Ямар ч байсан бидний хуучин шиг тийм ээ нэг зурган дээр зур тавьчаад нэг хүн ирээд энийг одоо ингээм амлиулцсан шүү тийм ээ энэ чиний бурхан гэж хэлэхэд бол ямар ч байсан бид нар энийг ойлгосон ийм бурхны мөн чанарыг мэдэж байгаа бол тэрэнд ямар ч байсан үнэмшихгүй байх чадвартай болсон гэж ойлгож байна манайхан тийм ээ. Тэгээд бидний эзэн бурхан бол мөнхийн оршиж байдаг хэн нэгэн энэ дэлхий дээр байгаа хүн толгойдоо бурхан байгаа гэж бодно уу байхгүй гэж бодно уу тэрнээс шалтгааллахгүйгээр бидний бурхан оршин байдаг ийм бурхан гэдгийг би бас хэлмээр байна тийм ээ. За тэгээд мөн чанар маань ийм байна. Бид нар энэ мөн чанаруудыг бид нар энэс бас суралцах хэрэгтэй. Бидний зүрх сэтгэл цэвэр байх үедээ бидний бурхан аав ийм гэтэл бидний үр хөөхтүүд ба штэ тэд нар жоохон байхдаа өөрийнхөө энэ газрын аавыг яг энэ шиг боддог. Баг байх үедээ миний аав бүгдийг мэдчих гэж боддог. Нэг настай хоёр настай байх үед ч тийм. Миний аав бол бүхнээс хүчтэй гэж боддог. Гэтэл бид нар миний аав хизээч хогоршгүй миний аав хамгийн шударга хөөхтүүд дандаа тэгж боддог. Гэтэл яванда тэр хөөхтүүд өсөөд ирэхээр нөгөө газрын аав маань бүтлгүй итгээд болохыг олж мэддэг. Тэгээд итгэл алдардаг. Яг л бид нар энэ чанарыг өнхөр байд чаддаг. Жишээ нь бүхнийг мэдэрчгээд мэдрэе хөөхөд итгэцсэн ингээ явж итэл тодорхой хэмжээний тэр хөөхтийн мэдлэг ягаад ирсэн дээр ааваасаа юм асуугаад ирэхэр аав нь мэдхгүй болдог. Мухарддаг. Тэгэнгүүтээ дэлхийд дээр байгаа бид нар яадаг вэ гэхээр үннээ хэлээд Тэнгэрлэг оршихуй бурхан амьдралын учир утга
аавынх нь өөрийнхөө чадахгүй мэдхгүй байгаагаа үнээр хүлээхийн оронд хүүхэдтэй худлаа ярьж эхэлдэг. Тэр хариуцлагаас зугатаахын тулд бултуулдаг. А хойш тэгэхээр мэдэн ч гэдэг юм уу. Бүгд чал худлаа ярьж. Хүүхэд танаас гардын гэхээр хүүснээсээ гардаг гэл ингээл бодлуулдаг ч юм уу тийм ээ. Тэгээ энэ үнээсээ болоод тийм ээ. Газар дээрх үр хүүхэдтэй итгэл алддаг. Миний аав чи ер нь бүх юмыг мэддэг гэж бодоод байсан чинь энэ чинь жоохон тийм эргэлзэж эхэлдэг баг. Тэгээ өөр газруудаас янз бүрийн мэдлэгийг авангуудаа эцгээ аава тийм ээ ээжигээ одоо юм мэддэггүй гэж бодох ч юм уу тийм ээ ийм бол. Бид нар яагаад энэ үед бидний алдаа юу нас болж байгаа нөхөр бид нар бурхан эцгээ мэдхгүй. Бурханы үгийг мэдхгүй гэж болж байгаа. Бурхан үгийг мэддэг бол бид нар хөөхтгийг бурханлаг байдал руу чиглүүлээд өөрийнхөө хинбэ гэдгийг үннээр нь хэлээд аав нь бол ингээд хязгаарлагдмал мэдлэгтэй ийм хүн яг одоо чиний асууж байгаа юмыг мэдхгүй байна. Энэ бол бурханы нууцуд байдаг. Аав нь энийг мэдхийг хичээ. Эсвэл хоёулаа цуг мэдээ хамгийн зүгээр нь олж мэдээ гэд хүүтэй хамтраад явахын оронд бид нар газар дээр нь худлаа яриад юм уу эсвэл өөрөө хариулт зайлахын тулд бултаад өөр юм руу анхаарлыг сарниулаад ингээд явдаг байгаад. За тэгэл дараагийнх нь болохоор мөнхийн эзэн аавын зүрх сэтгэл. Тэг ийм аав маань энэ бидний эзэн аавын маань зүрх сэтгэл ямар байдгүй гэхээр яг ингээд бид нар яг өөрийнхөө үр хөөгтөд юу хүсдэг вэ? Өөрийнхөө үр хөөгтийг яаж боддог вэ? Бидний бурхан эцэг бол энэ дор байгаа хүн болгонд яг ийм зүрх сэтгэлээр ханддаг гэдгийг бид нар олж мэдэх хэрэгтэй. Жишээ нь одоо бид нар үнэхээр бие биенийг хайрын харилцаанд байхыг хүсдэг. Хүн бүртээ хувьчлан хайрын харилцаанд байхыг хүсдэг тийм ээ бидний эзэн аав. Зүгээр нэг жишээ ингээд хэрэх юм маш дотн харилцаанд байхыг хүсдэг. Жишээ нь бид нар өөрийнхөө хүүхдүүдийг яаж хайрладаг вүлээ. Жишээ нь бид нар ингээд хүүхдүүдэд жоохон багт нь унтчихыг хараад яаж өхөрдөг. Миний хүүхэд ямар хөөрхөн бай тийм ээ. Ингээл зүрх сэтгэл дотор нь ингээл хүүхдэд харах болгонд хайр бүлгэлдэг тийм ээ. Гэтэл миний бурхан аав бид нарыг хүн болгоныг бид нарыг яг тэгж харддаг. Бид нарыг шөнө унтчихад хүртэл тийм ээ. Одоо миний амгалан охин ямар хөөрхөн ямар үзэсгэлэнтэй бай тийм ээ. Ингээл яг ийм зүрх сэтгэлээр бид нарыг хандж яадаг. Бид нарыг сахилга гутаад янз бүрийн буруу зүрх юм хийхэд хүртэл тийм ээ. Бид нарыг өхөрдөж хайрласаар л байдаг ус. Бас бид нар бас хүүхдүүдээрээ бахархахыг хүсдэг шиг тийм ээ гайхуулахыг хүсдэг шиг бид нараар бидний энэ эзэн бурхан үнэхээр бахархаж гайхуулахыг хүсдэг. Жишээ нь бид нар би энэ зун ингээд Монголд явж байхад би хоёр хүүгээрээ гайхуулахыг хүсээд байдаг байхгүй. Одоо ингээд Монголд очиод би нэг найзтайгаа уулзсан чинь найзтай би хоёр хүүгээ аваачиж үзүүлмээр байгаа байхгүй. Ийм том болсон, ийм өндөр болсон, ийм мундаг залуучууд болсон. Энэ бол миний хүүхдүүд ийм хангалттай сайхан залуучууд болсон тийм ээ. Ийм үцгэрлэнтэй гэдэг. Тэгээд би найздаа аваад үзүүлчих. Ажил дээр нь би дагуулад хоёр хүүгээ тийм ээ. Аваад үзүүлсэн. Миний хүүг магтаад ингэх үед биний баяр, айгүйх баяр хөөртэй тийм ээ. Хүүхдүүдээрээ бахархаал гэ тийм ээ. Буудаа гэдээ манай найз үлд одоо улсын прокурор. Тэгээд тэр үзүүлээд манай найз гэсэн чиний хүүхдүүдийг үзмээр байна. Хэр том болсон, олон жил, 20 жил уулзаагүй байна гэл тийм ээ. Яг энэ шиг бидний бурхан эцэг тийм ээ энд байгаа бид нараар бахархахыг хүсдэг. Тийм ээ? Бид нараар гайхуулахыг хүсдэг. Үнэхээр ийм зүрх сэтгэл бидний одоо өмнө магтан дуулаад байгаа тийм ээ, өмнө сөхрөөд байгаа, үгийн хүсээд байгаа энэ бурхан маань тийм ээ. Бид нарт ийм зүрх сэтгэлтэй байдаг байгаад. За, ингээд бид нар бурхан эцэгтэйгээ харилцаатай ийм дотны харилцаатай байхад бид нар цаад болдог зүйлүүд байгаа даа нас. Юу цаад болж ийн гэж тэр сатан буюу муу нэгэн бид нарыг бурхан эцэгтэйгээ хамгийн зөв харилцаанд байхад чадах бүх арга замуудаараа бид нар цаад болчихдог. За энэ дээр би нэг юм эсвэл унши хэдүүлээ Малах 4-ийн Библиэд ярьснаар бидний бурхан эцэг хүн төрөлхтнийг ерөөхдөө өрхийн тэргүүн буюу гэрийн эзэн эцгүүдээр дамжиж
тэр ёроолуу дамждаг гэдгийг энэ дээр онцолдог бид нарт. А тийм учраас сатан буюу энэ муу нэгэн бол одоо тэр өрхийн тэргүүн буюу тэр гэрийн эзнийг сул дорой байлгах, түүнийг дарангуулагч болгох тийм ээ. Эсвэл одоо ер нь бол тэр бурхан энэ тэнгэр хүчрэх эзэнтэйг холбогдож энэ хүчийг авахаас төөрүүлэх. Эсвэл одоо тэр өрх гэрийг юм уу улс орныг хүчрэхэг тэр ёроолтой амьдрал байлгах их сурулж болох тэр эр хүний сул дорой байлгах ийм чиглэлээр муу ярийн сүнс бол бидний эсрэг ажилдаг байгаад. Тэгээд энэ Малах дээр сэдвүүлээ хараадах юм. Малах 4:5. Харагтун эзний агва аимшигт өдөр ирэхээс өмнө би иш үзүүлэгч Илияг та нар руу илгээн тэрээр эцгүүдийн зүрхийг хөөхтүүд рүү хөөхтүүдийн зүрхийг эцгүүд рүү нэргүүлнэ. Ис бөгөөд би ирж энэ нутгийг хараалаар цохиног. Бурхны үг байна. Энэ агуу аимшигт өдөр ирэхээс өмнө гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр Библ бол энэ дэлхийн төгсгөлтэй гэдгийг хэлдэг тийм ээ. Төгсгөлийн үед бидний эзэн ирж бүх амьд өгсөн бүхнийг шүүнэ. А энэс үн би Илияг танаар руу явуулна гэдэг маань Илия гэж хэнийг хэлж байгаа нь хуучин грэйн дээр гарсан зөвлөлийн дагуу Есүс Христийг хэлж байна. Энэс үн Есүс Христийг явуулна. За энэ дээр хэлж байгаа хамгийн гол юм бол энэ дээр юу хэлээд байна гэхээр энэ эрэлт болохоос өмнө бурхны ёроол эцгүүдээр дамжиж зөвхөн байдал эцэг хүмүүсээр дамжиж ирдэг учраас эцэг хүүхдүүдийн хооронд нь харилцуулж байгаа энэ зөв харилцааг бий болгож энэ зүрх сэтгэлийг бэлднэ гэдгийг хэлээд байна. А тэгээд энэ дээр би энэ юуг бас нэг уншаад тах юм. Тэгэхээр энэ бурханлаг байдлыг таньж мэдэх, бурхантай холбоо тогтоох энэ үйл явцад тухайн улс орны иргэд буюу эцэг хүмүүс бол хамгийн том үүргийг гүйцэтгэнэ гэдгийг бурхан Библиэлд онцлоод байна. Тэгэхээр саяхан нэг судалгаан дээрс харж байхад энэ Америкт хийгдсэн судалгаа байгаад байна. Нэг гэр бүлээс дөрвөн үеэр нь тооцоход, дөрвөн үеийн тоолоход нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүнээс дунджаар 500 хүн үүсдэг байна. Зарим хүмүүс айлууд бол их олон хүүхэдтэй, зарим бол цөөхөн хүүхэдтэй. Яг дунджаар нь гаргахад одоо 500 хүн үүснэ. Одоо өнөөдөр манай амра номоо хоёроос доошоо 4 үе тоолоход 500 хүний өмнө эцэг амрагийн хамгийн том хариуцлага байна. Амра ямар байснаас энэ 500 хүний хараал дотор амьдрах уу, ёроол дотор амьдрах уу гэдгийг шалтгаалж яадаг юм а гэдгийг Библи өнөөдөр бид нарт маш тодорхойгоор сануулж хэлж байгаа юм а. Тэгэл энтхийн саяын тэр судалгаагаар бол тэр Америкт хийсэн судалгаагаар бурхныг таньж мэддэг, бурхнаас имэж амьдардаг нэг гэр бүлийг эсвэл ямар ч бурхангүйгээр амьдарж байгаа нэг гэр бүлийг судалгаа хийгээд гаргасан байл. Тэгэд бурхныг таньж мэдсэн эн үгээр амьдарж байгаа хүний тэр дөрвөн үеийн гэр бүлийг 500 хүн дотор судалгаа хийхэд тэнд дотор хоёр ерөнхийлөгч парламентын гишүүд тийм ээ 100 гаруй пасторуд шинжлэх ухааны эрдэмтэд маш амжилттай явж байгаа бүр цар хүрээгээрээ тэгж гарсан байгаад бурхныг мэдхгүй явсан хүмүүсийн гэр бүлийг яхад энэ яг эсрэгээрээ гарч ийн гэж амжилттай явж байгаа хүмүүсийн та асар цөөхөн харин шоронд орсон янхан хар тамиг хэрэглэгч тийм ээ гэмт хэрэгтэн одоо ингээд ийм хүмүүсийн тоо нь бол асар өндөр давмгаа гарч байна. Энэ бас юу харуулад байна гэхээр тийм ээ бурхан эзэнтэй холбоотой байгаа тэр эцэг хүний гэр бүл дээр хүлээж байгаа энэ хариуцлагыг харуулад. Эцэг хүний үүрэг болохоор за энэ дээрээс би энийг уншаад тах юм. Мөнхийн эзэн газар дээрх махан биеийн эцгүүдээр
хүүхэд бүрт тэнгэрлэг аавыг таньж мэдүүлэх зорилготой байжээ. Ажээ, тийм ээ. Гэвч газар дээрх эцгүүдийн дүр төрхийг сатан нэг бол сул дорой, нэг бол дарангуйлагч эцэг болгосноор тэнгэрлэг аавыг таньж мэдэхэд саад болсон юм аа. Тэгээ өөрийн эзэн жинхэнэ аа болох хүчирхэг их сурвалжтай нь холбогдох холбоог таслах зорилготой байгаа маа. Тэгээ миний сая ярьдаг бол энд яг ийм процесс болоод байна гэсэн үг. Тэгээд Библи бид нарт энд маш чухлаар нэг ийм юм хэлээд байгаа маа. Одоо Библи би энэ дуулал номон дээр байж байгаа. Гэр бүлээ ир хүн удирдах үед ерөөл нь мөрөн шиг байдаг. Гэр бүлээ эмэгтэй хүн удирдах үед ерөөл нь горьх шиг байдаг гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ бол маш ноцтой өнөөдрийн бидний их том асуудал багт. Энийг бид нар ойлгохгүй ялангуяа хүний эрх гэдэг энэ зүйлэр бол тийм ээ энэ мөнгөний үнний эсрэг асарх эсэргүүцлүүд явагдчих. Гэтэл өнөөдөр бурхан хүнийг захихдоо яг эмэгтэй хүмүүс одоо заавал тэгэж удирдах юм байх ёстой байх ёсгүй гэж би хэлж байгаа юм биш. Гэтэл энэ бол эмэгтэйчүүд бас уучлаарай тийм ээ. Бурхан энийг яаж ингэж зохиосон дизайн л энэ. Энийг би дамжуулж байгаа шүү тийм ээ. Тэгэхээр Библи бид нарт юу хэлээд байгаа нөхөр шүү тийм ээ. Ир хүний үндсэн үүргийг Библи бид нарт хэлэхдээ ир хүн үндсэн гурван үүрэгтэй гэдгийг хэлж байгаа. Гэр бүлээ удирдах, хангах, хамгаалах үндсэн гурван үүрэгт. Энэ үнийг өнөөдөр энэ бол бас бид нарт маш ихээр алдагдсан байгаа. Ялангуяа манай Монголын нийгэм дээр бол бид нар удирдах гэдгийг учрыг олдог. Гэр бүлээ удирдах чадахгүй ирчүүд олон болцсон байгаа, тийм ээ. Удирдах гэдэг маань зүгээр дарангуулахын нэр биш, тийм ээ. Тушаал өхийн нэр биш. Материалын ертөнцийнхээр байгаа зүйлүүдийг удирдах, тэр дотроо бүр сүнслэг удирдлага, гэр бүлээ яаж хамгаалалтан дотор байлгах, хангах гэдэг асуудал дээр бид нар бас асуулттай байгаа, тийм ээ. Хангах гэдгийг бид нар зөвхөн өр хөвгүүдтэй юм уу гэр бүлдээ хоол өхөр хязгаарлаж. Гэтэл энэ бол маш том асуудал. Энийг бид нар дараа нь бас хэдүүлээ бас задлаж ярина. Хамгаалах гэдэг байна. Хамгаална гэдэг бол бид нар өр хөөхд гэр бүлээ хамгаална гэдэг бол зүгээр хүнд цохид зодуулахаас нь хамгаалах тийм ээ. Физикал очид зодоо нүдэн хийх ганцхан тэрүүгээр хязгаарлагдахгүй шүү тийм ээ. Гэтэл энийг юунаас хамгаалах вэ? Буруу зуршилтай муу нөлөөнд автагдах тийм ээ. Одоо өөр бүхэл төрлийн хамгаалал, ялангуяа сүнслэг хамгаалалт бол эр хүний номер нэг үүрэг багт гэр бүл дээр. Тэгээ энэ дээр би нэг юм онцломоор байгаа. Одоо тэнгэрлэг холбоос тэнгэрээс энэ тэнгэрлэг бурхантай ямар нэгэн суугаар холбоотой энийг ойлгодог байсан энэ хүчрхэг баатарлаг Монголын ард түмнийг буддын шашин орж ирснээр тийм ээ яг миний ярьж байгаа эр хүний гүйцэтгэх ёстой гурван үүргийн шууд устгах зорилготойгоор орж ирсэн харагдчихэд. Ерөөсөө эр хүний удирдах үүргийг байхгүй болгосон. Буд орж ирснээр хангах үүргийг байхгүй болгосон. Тэд цуугаал ном уншаад байна тийм ээ. Ажиллаад ингээд хөдөлмөрлөөд бүрэн дүүрнээр баялаг үтээж ингэж хангах. Тэрнийг байхгүй болгосон. Удирдлага нь хаасан сүмд очиж цуугаад удирдлага нь бод ерөө шилжсэн байгаа даа шүү. Төвдрөө шилжсэн байгаа даа тийм ээ. Хэрвээ бид нар мэддэг бол одоо бидний их бахархаж ярддаг эзэн Чингис хаан маань бид нарт бүгдээр уншсан байх бид нар өглөө болгон тангад уус мөхөөгөө бид нарт сануулжээ гэд алдартай өгөөд гэж тийм ээ. Гэтэл энэ тангад маань хин бэ гэсэн чи гимлаа нуруунаас бууж ирсэн төвдүүд байсан баган. Маш аюултай гэдгийг бас мэдчихсэн баган. Тэгэр энэ аюул хамгаалах үүргийг бас байхгүй болгосон монголчуудыг. Саяхан бид нар харж л байсан тийм ээ монголчууд бүрэн дугаар яхад бүрэн зөвсгэлсэн хүчрэг цэргүүд босч ирдэг байсан бол тийм ээ.
нэг хэсэг бол ерөөсө дандаа лам нар болгоод шалдан лам нар ямар ч зэвсэг байхгүй ямар ч байлдах чадваргүй Монголыг ийм болгос. Нөхөн үржихүү өсөх энэ байдал нь хүртэл тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ энийг бол энэ улс бол мэдээгүй ш мэдэжсэн. Ялангуяа Библиэд байгаа энэ нууц тухайн улс орныг мөхөөхийн тулд юм уу? Ирчүүдийн удирдах хангах хамгаалах үүргийн алдагдуулах тал тийм ээ. Тэнд бол ямар ч хүч байхгүй болдгоо гэдгийг энэ улсууд бол мэдэжсэн байна. За бас энд би бас эхнэр хүний үүргийг эр хүний үүргийг дурдсан чи эхнэр хүний үүргийг дурдахгүй өнгөрмөөргүй байна. За Библ бол эмхтэй хүнэгтэр очихоор гацаад байна уу жоохон. Тэгэд Библ маань ингэж ян л да бурхан эмхтэй хүнийг бүтээхдээ эр хүнээс бүтээсэн гэдэг тийм ээ. А эр хүнд туслагч байх зорилгоор л бүтээсэн. Эм хүн бол эр хүний туслагч байх хэрэгтэй. Туслагчин дотроо хоёр үүрэгтэй байгаа. Эр хүний эмхтэй хүн бол захирах биш, тушаах биш. Хоёр үүрэг нь юу гэхээр нэгдүгээр дэмжих, хоёрдугаар урамшуулах. Ийм л үүрэгтэй байгаа. Тэгэхээр энэ үнийг дараа нь бид нар нөгөө гэр бүлийн эсийн бүлэг бид нар нэ энэ дотор бол бид нар задлж инэ нэгэ бас их нарийн ойлгоно. Ялангуяа ийм нарийн юмнуудыг манай монголчуудад дэндүү бүрхэгжүүлсэн, дэндүү одоо мэдлэгийн үнний нүдийг хаасан, зүрхний мэл мигийн сохолсон учраас бид нар маш олон жилийн турш энэ үннээс төөрч явсан байгаад байна. Одоо бид нар энийг олж мэдээд энийг бид нар бидний аав ээж нар хэлэх гээд өөрсдөө ч мэддэггүй байсан юм. Сургуул заадаггүй байсан. Бид нар олж мэдэх. Бид нар энэ Библи гэдэг ном бид нарыг өсөх үед байсангүй тийм ээ. За тэгээд эхнэр хүний хоёр үүрэг ба штэ. Дэмжих, урамшуулах. Бас ийм үг өгдөг штэ тийм ээ. Дэмжинэ гэдэг чинь тийм ээ. Одоо толгойн гэрийн эзэн бөгөөд одоо юугаар ярих юм бол хүзүүн эм хүн байх хэвээр, эмхтэй хүн байх хэвээр гэдгийг Библ бол яг ийм зураглаар хэлдэг. Гэтэл хүмүүс бас тийм ээ. Хүзүү хайшаа эргэн толгой тээшээ эргэн гэж бас нэг ярьдаг тийм ээ. Гэхдээ энэ дотор айгүйх үнэн байгаа. А гэхдээ бол шийдвэр бол толгойд байгаа гэдгийг бид нар бас ойлгох хэрэгтэй тийм ээ. Тэ? Шийдвэр толгойд байгаа. Хүзүүг хайшаа эргэн команд ирэв үү? Тэ, команд тэ. Тэ. Тэгээ ялангуяа Христийн бие дотор бид нар яаж ажиллах ёстой гэдгийг толгой удирдана. Толгой буюу өрхийн тэргүүн удирдана гэдгийг Библ маш тодорхойгоор хэлдэг. Жишээ нь хүний биеэр бодоход тийм ээ. Хуруу яаж хөдлөх вэ тийм ээ? Хөлийн хуруу хайчих, хөлөө хайчлуулах вэ тийм ээ? Гар ингэхийг толгойноос ирж байгаа командаар бүх юм явагдаж байдаг. А ингэжэж энэ бүрэн бүтэн хамгийн зөв ажиллагаатай байдаг. Яг энэ үнийг гэр бүл дотор ч гэсэн тийм ээ өрхийн тэргүүн хүний удирдлага Библ бол хэн дээр онцгойлдог ч та. Шийдвэрийг өрхийн тэргүүн хүн гаргах ёстой. Энэ бол хамгийн зөв. Харин эхнэр хүн бол мэрэгэн ухаанаар зөвлөж болно. Тэр дэмжих, урамшуулах гэдгээр. Тэндээс эр хүнээ ухааруулж болно, тийм ээ. Гэхдээ эцсийн шийдвэр эр хүн гаргах үгөөд энэ шийдвэр буруу байх юм бол эхнэр дээр буух эсгүй гэдгийг Библ хэлдэг. Тэр эр хүн ганцаараа өөрөө л хариуцсан. Энийг хэлээд байгаа. За дараагийнх нь саяхан би нэг баримт уншижээл. Одоо энэ сүүлийн үед одоо эцэггүүдсэн амьдралын гэж нэг юм проблем сүүлийн үед гараад байгаа хөөх. Яригдаад байгаа. Та нар хэрвээ сонссон бол эцэггүүдлийн асуудал гэдэг. Тэгээд сая би энэ нэг мэдээ харж ирсэн л да. Тэгээд Монголд чинь хамгийн ойрхон орнод бид нар Монголыг ол жишээ авъя л. Монголд төрийн албан хаагчдын 70% нь өрх толгойлсон эмэгтэйчүүд байна гэсэн юм тоо байна. Тэгээ энэ одоо бид нарт юу харуулдаг байна гэхээр тийм ээ. Монгол үнэхээр эрчүүд хариуцлагаа ойлгохгүй үүргээ өөр дөр авч хүлээхгүй байгаад энэ асуудал байгаад. Яагаад эрчүүд бурханлаг хүч чадал дотор босч ирэхгүй байна гэхээр үннээс төрсөн, үннийг мэдхгүй, бурханыг мэдхгүй тийм ээ. Тэнд байгаа мэдээллүүд юм уу? Эсвэл одоо өөр шашны янз бүрийн одоо энэ буруу мэдээлэл донд төрсөн маш сул дорой байгааг л энэ илтгэж харуулад байна гэсэн үг.
Тэгээ би түрүүн хэлсэн тийм ээ. Эр хүн удирдах үед тэр гэр бүл дээр ирж байгаа ерөөл нь мөрөн шиг ийм том байна гэж. А эм хүн удирдах үед ерөөл нь горх шиг байна гэж. Тэгээ бид нар амьдралдаа мөрөн шиг ийм их ерөөлийг авмаар байна уу? Горх шиг ерөөлийг авмаар байна уу гэдгээ хоёр хоорондоо ярих хэрэгтэй болчих. Авгаа нөхөр хоёр тийм ээ. Өөрсдөө шийд. Горх одоо нэг шанганд нэг шанга дүүргэх гээд ингээд бараг 2 цаг сууж мэдэн штэ ингээд дүүргэх гээд тийм ээ хүлээгээ тийм. Мөрөн бол яг бид нар шангаарч бай, югаарч бай тийм ээ. А гэтэл энэ ерөөлүүд эцгийн хариуцлагаас энэ эцэг хүн бурханлаг байдлыг үр хөвгтдээ мэдүүлж өвлүүлснээр энэ ерөөл цаашаага тэр дөрвөн үе тэр 500 хүн дээр дамждаг гэдгийг Библи биднэрт маш тодорхойгоор хэлж байна. Тэгээ бид нар өнөөдөр бол бид нар юу гэж боддог вэхээр маш ихгүй ихэн боддог. Өнөөдөр л амьдрал болж байгаа. За энэ хүүхдүүд яг ингээд сургууль төрчүүлгээ цаашхын би мэдэхгүй байга. Бид нар бараг л ийм л байдлаар бид нар хязгаарлалт. Тэгэхээр өөрөөсөө тэгэл уцраа болоод явна үз. Тийм байхгүй гэдгийг Библи хэлж байна. Тэрнээс цааш 500 хүн ерөөл дотор амьдрах уу, хараал дотор сайн муу явах нь өнөөдөр биднээс шалтгаалаа. Тийм учраас бид нар өнөөдөр өөрсдөө сэрэх хэрэгтэй. Өнөөдөр бид нар энэ үннийг таньж мэдэх хэрэгтэй болж байгаа маа. За тэгэхээр Бурханы энэ Библи дотор энэ үгээрээ дамжуулж онцлоод байгаа поинт бол тийм ээ. Өрхийн тэргүүн гэрийн эзэн болох эр хүн бол ерөөлийн их сурулж гэдгийг онцлоод байгаа маа. Яагаад эр хүн таныг тийм ээ гэрийн эзэн гэж хэлээд байгаа юм бэ тийм ээ? Таныг эзэн гэж хэлээд байгаа мөртлөө өөрөө тэнд эзэн байж чадахгүй явж байгаа юм биднэрт байна тийм ээ? Өөр юм дээрлэх үлдсэн тийм ээ? Тэгээ бид нар энэ бурханлаг хүчрэхэг эзэн ийм эрчүүд болж босч ирэхин тулд бид нар бурхан эзнээ таньж мэдэх хэрэгтэй байна тийм ээ? Тэгснээр бид нар түүний бидний энэ бурхан эзний биднэрт зориулсан сайн хүслийг таньж мэдээд эр хүн өөрийн жинхэнэ төр өөрийн жинхэнэ дүр төрх дотроо босч ирдэг байгаад. Одоо бид нар бол яг эр хүн өөрийнхөө жинхэнэ дүр төрх дотроо тэр хүчрэхгээр босч ирч чадахгүй байгаа юм бид нар. Тийм ээ? Тийм учраас бид нар энэ бурхан эзнээ таньж мэдснээр энэ зохион байгуулалт энэ амьдралын учир утгыг мэдснээр энэ хүчийг авснараа тийм ээ бид нар хүчрэхэг болж босч ирэх юм а тийм ээ. Тэгээд энэ хүчийг авахын тулд тэр сатаник нөлөө буюу муу нэгэн бид нарыг амжилттай амьдрахад энэ хүчийг авахд дандаа саад болж ид. Жишээ нь бид нар ийм ямар байхаа мэдэхгүйгээс болоод одоо би энэ дээр нэг ганц нэг жишээ яхад бид нарт одоо тэнгэрлэг эцэг гэс гадна газар дээр байгаа бидний төрүүлсэн эцэг байгаад байгаа шүү дээ. Тэгээ бидний эцгүүд бол одоо энэ бол нийтлэг дүр зөрөхөд бид нарыг буруу сахилгаж болдог. Бид нартай зөв харилцаж чаддаг. Хүүхдүүдтэй талархаж чаддаг бид нар тийм ээ. Хүүхдүүдтэй нөхцөл болдолтойгоор хайрладаг. Ийм буруу муу чанаруудаасаа болоод бидний энэ чанарууд үр хүүхдэд маань дамждаг байгаад. Жишээ нь зэрэг бид нар үр хүүхдэд хайрлахдаа юу гэдгийг болдолтойгоор хайрлах гэдэг дандаа. Чи тэх юм бол би ингэнэ. Одоо юу гэдгийг чи онд сурах юм бол би ийм авч өгнө. Одоо их нийтлэг тийм ээ. Ийм болдолтойгоор эцэг хүн үр хүүхдэд тийм болдолтойгоор хязгаар хайрлаж болохгүй гэдгийг би мэл хэл. Хайрлсан бол тэр хүүхдэд зориулсан бол эргэж болдол тавихгүйгээр хайрлах хэрэгтэй. Энэ үнийг бид нар хэлээд байна. Тэгээд энэ байдлаар бид нар би гаргаж ирж юу хэлэх гээд байна гэхээр энэ эцгээс ирж байгаа энэ хүчрэхэг байдлаар дамжуулаад бид нар өөрийнхөө яг жинхэнэ бурхан эцэг өрхийн тэргүүн эр хүнийг хэн байлгах гэсэн юм бэ гэсэн тэр дүр төрх дотроо тэр хүчрэхэг байдал дотроо үнэхээр ирчүүд босч гэр орноо их орноо тийм ээ аврах хамгийн зөв зам руу удирдах хөтлөх тийм удирдахч болох тэр чадвараа бид нар эргэж авах хэрэгтэй гэдгийг энд хэлэх гээд байгаа маа. Тэгээ бид нар одоо хамгийн сүүлийг хэлээд дуусчихъя. Нүлэн удах шиг боллоо. Хамгийн сүүл бид нар бурхан эцгээ энэ бурханлаг байдлыг энэ зөвхт байдлыг аль нь зөв аль нь буруу юм гэдгийг бид нар таньж мэдснээр бид нарт
бидний амьдрал дээр дөрвөн үр дүн гардаг байгаа тоо. Нэгдүгээр үр дүн та өөрийгөө хинбэ гэдгээ мэддэг. Би хаанаас ирсэн хинбэ? Надад бурхан эцэг байгаа юм байна. Би энэ дэлхий дээр ийм зоригтой ирсэн юм байна. Ийм хэрэгтэй, ийм үүрэгтэй юм байна. Ингэх ёстой юм байна гэдгээ мэдэж эхэлдэг. А бид нар бүтээгчээ мэдэхгүйгээр бүтээл бид өөрийгөө хинбэ гэдгээ мэдэж чаддаг. А хоёр дугаарт бид нар биднэрийн жинхэнэ гэр маань Тэнгэрийн улсад байна гэдгээ ухаарж эхэлдэг. А энэ илүү биднэрт бодиттой болж эхэлдэг. Энэ дэлхий бол биднэрт энэ дэлхийгээс бид нар үнэхээр жаргалтай зүйлүүдийг олж чадахгүй юм байна гэдгээ ухаардаг. Энэ дэлхийгээс бид нар жаргал, аз жаргал, амар тайвныг олохоор насан туршдаа зүтгэж байгаа боловч энэ дээр тэр байхгүй байна гэдгийг бодиттойгоор бид нар ухаардаг. Тийм учраас бид нар өөр газараас хайх хэрэгтэй. Энүүнийг зөвөр ухаарж ирдэг байгаа хоёр дугаарт. За гурав дугаарт бидний амьдрал дээр гарч байгаа үр дүн бол Америкаар одоо Total Security буюу тийм ээ бид нар бүх юм л контролгүй ингээл би босоод ингээл ажил хийгээл зүтгээл ингээл одоо юу гэдгийг бүх юм контролоос гарчих гээд байгаа юм шиг юм айдас хөөдс донд байдаг бол бүх юм бурхны контролд байгаа юм байна. Бүх юм чин төлөвлөгөөтэй явж байгаа юм байна гэдгийг мэдснээр бид нар тийм аюулгүй байдлыг мэдэрдэг. Тийм бүрэн тайвшралыг бид нар авч эхэлдэг. Найдвартай байдлыг мэдэрж эхэлдэг. Дөрөвдүгээрт тийм ээ гуравдугаарт. Тэг бүх зүйл бурхны хяналтанд байгаа. Бид нар бол бүх зүйл хяналтаас гараа явчих гээд байгаа юм шиг л одоо сандардаг ш тэрээс. Нэг бол болохоо байж байгаа. Бүх юм ингээд байгаа юм шиг тийм ээ. Харин энэ үед бид нар яах ёстой юм хэр бурхны хяналтан дотор явж байгаа тэр прогресстэй бид нар тэрийг ойлгож хамтарж ажиллах үед юу болж байгааг ойлгоод ирэхээр бид нар илүү их тайвшралыг авдаг. Энэ дэлхий дээр болж байгаа бүх үйл явцуд юу болж байгааг ойлгоогүй үедээ бид нар бол ерөөсөө одоо бид нарын энгийн үед байгаа гол бид нарын одоо хөдлөгж байгаа хүч маань юу гэдэг вэ? Хэрэглээний төлөө амьдрал. Хэрэглээнээсээ давж гарахгүй болцсон ийм амьдрал удирдуулсан бид нар. Тэ мэ? Хэрэгцээндээ удирдуул. Хэрэгцээнийхээ төлөө зөвхөн хөдлөмрөлдөг. Гэтэл энийг ойлгосноороо бид нар учир утгын төлөө Бурханаас өгөгдсөн тэр одоо мөн чанарын төлөө ажиллаж амьдарч амьдралаа тэрлүү эргүүлэх үед бидний амьдралд тэр учир утгын холбоо гарч ирдэг. Оо би энэ дээр чинь үнэхээр ингээд энэ дэлхий дээр ийм л байж явах хэрэгтэй юм байна шүү дээ. Үнэхээр тэр ганцхан мөнгө хөөгөөд байхад энэ миний амьдрал биш юм байна. Өөр юм байна. Тэгээ эндээс бид нар явах юм байна. Энд байх хугацаанда бид нар ийм байх хэрэгтэй юм байна. Энэ контрол байна гэдгийг ойлгож байгаа учраас бид нар асрах тайвшралд божигн жасна одоо юм 50 байдал руу шилждэг багт. Дөрөвдүгээр үр дүн бол бид нар нэгэнт ийм хүчрэхэг эцгийн хөөгтүүд гэдгээ мэдсэний дараа бид нар бурхан эцгийнхээ төлөө улам таньж мэдхийн төлөө улам их зүтгэдэг байгаа юм. Өшөө энэ аавтайгаа хайрын өшөө халуун дотн нарийн харилцаатай байхын төлөө бас хийж байгаа зүйл нь энэ аавынхаа төлөө бид нар сайн сайхан зүйлийг хийхин төлөө бид нар өөрчлөгдөж ажиллаж эхэлдэг байгаад. Гэтэл одоо бол бид нар зөвхөн хувийнхаа хэрэгцээ ямар нэгэн амьтан шиг идэх уух өмсөх зүүхийнхээ яг юм self-centered хэрэгцээндээ баригдсан учир утгын амьдралыг ойлгож чадахгүй байгаад байгаа. Энэ бурхны төлөө бид нар хөдөлж амьдарч учир утгыг мэдэх үед амьдралын учир тайлагдаж тэр айдас нас бид нар чөлөөлөгдөв. Бурхан бид нар хэлсэн байдаг хүн бол миний хамгийн хайртай бүтээл бүх төлөвүүдийн дундаас тийм ээ. Тэнгэрт нисэж байгаа шувуу би тэжээд тийм ээ. Өвөл таа нар шиг ингэж хоол хүнс эднэр хураад гадаа сууж байгаа болжмор тийм ээ. Миний зөвшөөрлгүйгээр энэ газарт ундгүй. Хэрийн царнаа цэцэг хүртэл тийм гоёмсог ховцлаад зуны турш ингээд эргээд гамдаад унахад энийг ингэж гоё өн үзмжтэйгээр ховцолж байгаа юм чинь миний хамгийн хайртай бүтээл болох хүнийг би хоол өгөхгүй, унд өгөхгүй өлсгөөд ална гэж юу гэдэг тийм ээ? Байж идэг тийм ээ. Гэтэл бид нар бурхнаа мэдхгүй, хамгаалдаг, хардаг, өгдөг, тэжээдэг ийм зүйл байхгүй мэдхгүйгээсээ хайгдчихсан юм шиг ийм фильмтэй байдаг байхгүй. Босоод ингээд бид нар өөр явахгүй бол өгч гээд байгаа юм шиг ингээд боддог. Гэтэл бид нар итгэлийн алхмаа хийгээд бурхны төлөө энэ хөдөлж, итгэлээрээ хөдөлж, ахлах ирэх үед эн үнэн бид нарт нээгдээд бодтойгоор харагдаж эхэлдэг. Тэгээд таймшрал ирдэг бид нарт. Тэгэл та нар үнэхээр үүл болж яхад ингээл
мөчр дээр суудсан боршиво те хөлдөж өхлөө ингээд чичрээ сууж байгаа боршиво бид нар хараагүй шүү тийм ээ. Бид нарын бурхан тэрийг хамгаалд. Гэтэл бид нар бол өөрийгөө тэрнээс дор ингээд хаягдцсан юм шиг тийм ээ. Хинч хамгаалах харлах үзэх юмгүй эзэнгүй юм шиг ингээд бодоод. За нэг иймэрхүү байна өнөөдрийн бурхан аавын зүрх сэтгэл маань цаашаага та нэг юм нэмэт хэлчих тийм ээ. Бид нар бас энэ бүгдээр бид нар ч өөрсдөө аавтай бид нар өөрсдөө хүүхэдтэй тийм ээ. Бид нар энэ газар дээр байгаа аавааса зүрх сэтгэлийн шарах сэтгэлдээ их авсан байдаг багада. Ямар нэгэн хэлбэрүүдээр. Тэгээ Тэнгэрлэг эцэг эзэн бурхан маань энэ зүрх сэтгэлийн шарахыг эдгэхийг хүсдэг байдаг. А энэ шарах эдгэрэхгүйгээр бид нар бурхан эзэнтэйгээ харилцахад энэ бид нарын дунд одоо юу болж идэг? Тэг болж идэг байгаа даа. Тэгэхээр зэрэг бид нарын дараагийн хийх ёстой юм гэхээр өөрийнхөө аавыг бид нарыг гомдоосон тийм юм байх юм бол тэрийг бүгдийг нь бичиж хагаад аавыгаа бид нар зүрх сэтгэлдээ уучлах хэрэгтэй. А тэгснээрээ бид нарт өөрийгөө бурхан эзэгтэйгээ харилцах замаа төлөөлж идэг. Ойлгох тэр уучлал бол тийм ээ Тэнгэрлэг аавыг ойлгох тэр дүр төрхийг бид нарт сэргээж өгдөг ийм боломжуудыг гаргаж идэг. Тэг уучлаа гэдэг үгийг хэлсний дараа уучлаарай гэдэг үг бид нарт маш чухал. Монгол хүмүүс уучлаарай гэдэг үгийг ерөөсөө амнаасаа унгаж чаддгүй. Маш хүчээр хэлдэг. Тэг бид нар үнэхээр уучлаарай гэдэг үгийг хэлж сурах хэрэгтэй байгаад байна. Уучлаарай гэдэг үгийг дагаад яг ард дээр нь гарч ирдэг үг юу вэ гэхээр хайртай гэдэг үг байна. А уучлал явагдаж байгаа газар хайр уучлал явагдахад хүн нулимс тэрийг дагаад хайр яг одоо нэг очролцсон байдаг гэдэг чинь тийм ээ. Уучлаарай гэдэг үгийн дараа очр номер 2 дугаар очр дээр хайрлах хайртай гэдэг үг байж идэг. Бид нар уучлаарай гэдгийг хэлж чадаагүй нөхцөлд тэндээс зүрх сэтгэлийн хайртай гэдэг үг гардаг. Уучлаж байгаа үед хүний зүрх хайлтдаг. Уучлал явагдаж байгаа үед тийм ээ. Тэнд зүрх сэтгэл дотор эдгэрэл явагддаг. А тэгээ тэрийг дагаад тэр уучлалаар дамжаад бидний зүрхнээс хайр урсаж гардаг. Энэ хайрын одоо ундраг дээр ингээд таглаад дартсан юмыг ингээд нэгэд гоожуулах нь шүү бид нар тийм ээ. Хайрыг өөрсөө гаргахын тулд энэ бас их чухал шүү бид нар тийм ээ. Тэгээ энийг нээснээр бид нарт бусад хүмүүс хайраа өгнө. А тэгээд Тэнгэрлэг эцэгтэйгээ харьцах тэр боломжуудаа бид нар бас нээж байгаа шүү. Хайр гэдэг хэлэхгүй ачаа өөрөө уншиж мэд. Чи бэлэн гомын цагчих гээд энийг уу. Тэгээд бид нар бас энэ аавын тухай бид нар нэр үзэх сурах амьдралдаа хэрэгжүүлэх юм их байна. Хон гарч